Абдулла бол орчин цагийн Сауди Араб улсыг үндэслэгч Абдул Азизийн 37 хүүгийн 13 дахь юм. Тэрээр 1961 онд Мекка хотын дарга, 1962 онд Саудын үндэсний гуар дэмжинжин, харин 1975 онд ерөнхий сайдын орлогч, 1982 онд өгсөө залхамжлах хүнтайж 2005 оны 8 дугаар сард Фат хааныг талалт өсгөд эзэн хааны судалнаа заларсан юм. Улс төр судлаачид түүнийг Саудын Арабын түүхэнд хамгийн ардчлан сэтгэлгээтэй хаан гэж үнэлдэг юм. Исламын шашинт хуучинсаг эзэнт гүрэндээ тэрээр өөрчлөл шинжлэл ардчлалыг болгоомжтой аажмаар хийснээрээ Сауди Арабын түүхэнд хамгийн хувьсгалч хаан болон бичигдэж байна. Тухайлбал эдийн засга чөлөөлөх, эмэгтэйчүүдийг сурч боловсрох, хөдөлмөр эрхлэлхийг дэмжих бодлогыг тэрээр барьж байсан. Тэр Сауди Арабын эмэгтэйчүүдийг сонгуульд оролцох, олимпиад оролцох эрхээр хангаж чадсан. Ханчлынхаа жилүүдэд тэрээр Америк нэгдүгээр улсын Их Британтай харилцах харилцаагаа зузаатахад анхаарч дээрх улс орнуудаас олон тэрбум долларын батлан хамгаалахын тоног төхөөрөмжийг худалдан авч байлаа. Тиймдээч оройт орнууд дахь Америк нэгдүгээр улсын хамгийн гол холбоотон гээддэг байсан юм. Абдулла хаан дэлхийн нөлөө бүхий хүмүүсийн жигсаалтны дээгүүр ордгоос гадна 18 тэрбум гаруй Америк долларын хөрөнгөөрөө чинээлэг төрийн тэрбумнуудын нэг болно. Абдулла хааны биеийн байдал 2010 оноос өрөөтөж гадаад дотоодын альчлуудаа хэрс цөөлөх болсон. Харин энэ оны 1-р сарын 2-нд тэрээр уушгины өрөвслийн улмаас эмнэлэгт хэвтэж 23-ны өдөр талалт өгслөө. Газрын тосны баялаг нөөцтэй Арабын чинээлэг улсын дараагийн хаан хэн болох тэрээр хаан Абдуллагийн бодлого үйл ажиллагааг үргэлжлүүлж чадах уу гэдэг асуулт олон сонирхлыг татаж байгаа нь гарцаагүй. Саудын Араб улсад дэлхийн газрын тосны нөөцийн 16% байгаа. ОПЕК-ийн тэргүүлэгч орны хувьд Саудын Араб улс эрчим хүчний үн оройт орнуудын улс төрийн доктортой байдалд томоохон нөлөөллийг үзүүлэх чадалтай. Тэгэхээр энэ улсын дараачийн хаан түүний бодлого дэлхийн тахны анхаарлыг татахын зөв хэрэг юм. Амьд ахуй цагтаа буюу 2012 онд Абдулла хаан өөрийн залгамжлагчаар 76 настай ах хунтайж Салман бин Абдул Азиз Аль Саудийг нэрлсэн. Салманы хувьд 1963-аас 2011 оны хүртэл Риад мужийн захирагч, 2011 оноос батлан хамгаалахын сайдар ажиллаж Хагас 100 жил гаруй Риад мужийн захирагчаар ажиллахдаа тэрээр цөлийн жижиг сөрөнг 4.6 сая хүн амтай томоохон хөгжилт цэцгэлсэн хот олгож чадсан юм.